таны байр суурийг сонсъё яг энэ асуудал дээр. Тэг би эхлээд яг өнөөдөр оюуны толгой үйл ажиллагаа эхлснээс хойш эдийн засаг ямар өөр хөгжөлтэй байна вэ гэдэг талаар товчхон бас мэдээлэл гэж ингэж бодож байна л да. Тэр өнөөдөр яг одоо 11 сарын эдийн засгийн гүйцэтгэлийг аваад үзвэл манай хүлэгж байгаа гүйцэтгэлийн дотоодын нийт бүтээгдэхүүн бол 7% өсөж байгаа. Энэ ч одоо бас муу өсөлт биш шүү дээ. 7%. А экспортыг өмнөх оны мөн үетэй харьцуулбал бүр 38% өсөж гисэн байгаа юм. 38%. Үндсэндээ өмнөх оны яг мөн үед байснаас 1 тэрбум доллар илүү орсон. Ийм дүн харагч. Тэгэхээр GDP юм уу дотоодын нийт бүтээгдэхүүн экспортыг харахаар өсөд юм тийм үү? А гэтэл ягаад хямраад байна? Яг балетинус байхгүй гэдэг юм. Яг гэвэл гэрээний 9.13-т борлуулалтын бүх орлогоо гадаадад хадгалж зарцуулна гэсэн залт хийсэн байхгүй. Манай татрын дансаар орж гардаг ийм цикл үүсэх юм бол манай балетинусд ийм байдалд орохгүйсэн. За ямар ч гэлээ гэсэн өнөөдөр бол оюу толгоон гэрээ бол үнэнд би гүцэгдэж байгаа байх гэж бодож байна. За яг 9 сарын байдлаар бол 1.7 их найдын борлуулалт хийсэн байгаа. Тэр үед бол нэг 170 тэрбум төгрөгийн татвар төлсөний 70 тэрбум нь манад орсон. 100 тэрбум нь бол нөгөө зээлдээ суутсан. 11 сард бас зээл төссөн. Ингээ үндсэндээ бол 1.7 их найд 20 тонн алт зарчаад Монголд 50 тэрбум Ганбатар хэллээ шүү дээ. 250 300 саяын ийм борлуулалтууд нийтдээ 1.7 их найд гэж 1 тэрбумын борлуулалт хийсэн шүү дээ долларын. 1 тэрбум долларын. А гэтэл өнөөдөр Монголд яасан бэ нү? 50 сая доллар л орсон биз дээ. Гэтэ энийг зөвөө гэд ингээ хэлээ зогсож идэг Монгол хүн би хараад ерөөс гайхаад ий. Энийг зөвөө гэдэг. Яг ингээд үзэх юм бол одоо эн чинь нэг ёо яг тэр зээл мэлтэгээ суутгсан ингээд үзэхээр нэг 9.4% л орсон байгаа байхгүй. Нийт борлуулалтын 9.4% Монголд үлдсэн байгаа юм. За, эх хонд бол 3.9 их найдын борлуулалт юм. Монгол улсын төсвийн орлогын бараг 60% хүрээд ирж байгаа байхгүй. А гэтэл 60% хүрээд ирсэн атлаа Монголын төсөвт 377 тэрбумыг л орлогоор татвараар төлнө. 10% ахаа төрөхгүй. А тэгээ энэнийхээ талын бас зээлэн тооцно. Яг 34% чинь бид нар зээлэл гэдэг ингээ өгчихсэн. За ингээ харахаар бол бид нар борлуулалтын орлого бас нэг 10-аад хувийн л олж авч чадахгүй л ийм төсөл харагдаад байгаа юм. Ер нь бол. За 34%-ийг зарахад ямар нөхцөл байдал үүсэх вэ гэж. Одоо тэзүү техник эдийн засгийн үндслэлээр бол нэг өнөөгийн үнцээр 118 тэрбум долларын нийт борлуулалт бол энэ ашиглалтынхаа хугацаанд бол 100 жил байна уу оруулна гэж. За баярлалаа даваа сөрөмчлөө. Тэгэхээр эргүүлээ 34% одоохон тусгач оруулна гэж. А гэтэл энэний чинь байна шүү дээ. 10 за ингээд нийт татвар нь бол 8.7. Тэн дээр орлогын халамж татвар ашигтай ажил бол ингээд 14. Гэтэл энэ 14 тэрбум доллар гэдэг чинь 118 14 тэрбум гэдэг чинь баяр чигтэн 53 хаана байна гэдэг асуудал гараад ирж байгаа биз. 10%. Тэгэхээр энэ 34-ийг чинь 53 болгох гэж гол нөхцөл 34%-ийн ноогдлын ашигын 10 гаруй тэрбумыг авч яаж бид нэр баяр чигтэн яриад байгаа 53%-ийг хүргээд байгаа байхгүй бид. Аа за. Тэгэхээр 34 болчихвол тэр ноогдлын ашиг чинь байхгүй болчихно. Нөгөө 53% чинь байхгүй болчих гэж байгаа байхгүй. Байхгүй болчихно. Аа за. Тэгвэл одоо эргээд саяын 3 хүний байр суурин дээр давасан буу огшиг бас энэ төслийг 2 дугаар шатыг одоо энэ 34%-ийн компани эзэмшлийг хөрөнгө оруулагч талд өгөхтөр таны байр суурь ямар байдгийг. За энэ төслийн хувьд яг хувийнхаа саналаа хэлэх юм бол би одоо нааштайгаар авч үнцдэг. Ер нь Монгол улсын хувьд энэ 21-р зуун эхлээд гарч ирж байгаа асар том төсөл. За бидний хүссэн хүлээсэн зүйл бүхэн одоо биелэгдээгүй байж болно. Бас яхаа яарч байна. Эгч том төсөл. Ийм том төслийн үр ашиг бол ихний 1-2 жилдээ гараад ч байдаг зүйл бас биш. Эрдэнэт бол 20 гаруй жил ажиллажсан. Тэдний өнөөдөр ашигтай зэрэг зүйлэх асуудал огт бишээ гэж бодож байна. Ерөнхийд Монголын байгуулалтын үед гайл болон худалдааны татвараар нэг 400-аас 500 сая доллартай тэнцэх мөнгө. За, үйл ажиллагаанаасаа бол одоо манай энэ даваа сүрэн гүшүүн төр ярьж байгаа 200-аас 300 тэрбум төгрөг төсөөд орохоор байгаа юм байна. Дээрэсн тэгээд Монголын ажилчд байна. Тийм ээ 6000 гаруй ажилчд байна. Тэрний 300 цаа нуга 300 хүн гадны хүн байна.
энэ бүгд бол бас манай арт түнд өгөөж өгч байгаа эдийн засаг 17% өсөлттэй гарсан 10 гэдэг үе өсөлттэй гарсан бол зөвхөн энэ төсөлтэй дээрээс нь 5-7 төсөлтэй холбоотой зүйл. Тийм учраас бодит байдлыг бол бид үгээр хүлэн зөвшөөрөх хэрэгтэй гэж ойлгож байна. Хоёрдугаар зүйл бол бид нар бас Монгол улс бол үндсэн хуулиаснаасаа эхлээд 3-р хөршийн бодлогыг зохицуу явж ирсэн. Тэгэхээр 3-р хөршийн бодлогын хамгийн бодиттой үр дүн бол энэ төслөө гэдгийг би юуны өмнө хэлий. Redento компани орж ирээд 1 жил гараа болж байна. Төрнөөс өмнө нь Айвихо болоо Канадад бүртгэлтэй Айвихо компанид байсан. За энэ төслийн одоо бүтээн байгуулалтын үед бол өртөг зардал өндөрчсөн, хяналт сул байсан алдаатай зүйлүүдээ болоод бид хянахаар ярьж байгаа юм шиг байна лээ. Дээрэс нь Redento-д орж ирээд энэнийг ер нь өртөг зардлын тэр нэг үрчлэг хянаж байгаа. Манай сангийн амнаас хянаж байгаа гэж дөрөв ярьлаа. Тэгэхээр энэ ажлаа цааш нь эрчимжүүлээд явах ёстой. За 34% гэдэг өөр юу юм бэ гэдгийг би хэлэх гэж бодож байна. Тэгэхээр энэ төслийн өөр өртгийг би зүгээр жишээ нь 5 гэдэг хэд гэж за 7.5 жил бүхэн өөрчлөгдөд явна л до 7.5 тэрбум доллар. За энэний 3.1 орчим нь бол хувьцааны санхүүжилтээр цаад үйлдвэрийн зээлийн санхүүжилтээр хийж байгаа юм байна лээ. Тэгм учраас одоо өнөөдрийн тагтлан бодох бүртгэлийн тайлан балансыг би дүнгийн сая харлаа. Тэгэхэд бол нэг 3.1 их 80 төгрөгийг дөрмийн сангаар бүрдүүлж байгаа. Дөрмийн санга. Тэрний 34% буюу ойролцоогоор нэг 900 тэрбум төгрөгний тэнцэх долларын манай талын хувь болж байгаа. За үүнийг бид бол зээлэр бүрдүүлж байгаа. Зээл зээлдээ бол бас нэлээд хамдруулсан гисэн бас харьцангуй өндөр зээл. Тийм учраас энэ 34% одоо нөгөө дивидендээ хувааж, ногдол ашиг хувааж хүртэл зээл маань өсөд байх нэ. Энээс ямар арга замууд байна вэ гэдгийг ярих ёстой. Нэгдүгээрт бол нэг болов бид энэ дандаа зээлд биш, энэ 34% өөрө төлчих хэрэгтэй. Төлвөл нэгдүгээр засгийн гадраас мөнгө байна уугүй юу? Энэ авч байгаа татвараар эргүүлээ төлчих юмгүй. Тэгж одоо жил бүхэн 6-8% татвар зээл төлүүлж яддаг юм гэж байна. Хоёрдугаар хэрүү зарах гэж байгаа нь бол гадагшныхын зарж болохгүй. За баярлалаа. Үндэснийх компаниудад зарж явах хэрэгтэй. А ингээд Монголын тэнд байгаа 60,000 хүний чинь төлөөлж явах хүн бас биднэрт хэрэгтэй шүү дээ. Харин тэр хүүгээ бол бууруулах, өрөө багсгах тухай ярих хэрэгтэй. За баярлалаа давасан мөч. Тэгэхээр ихний нэвтрүүлгийн оролцогсод бас хэллээ. Төлөөлөл удирдах зүйл сууж байгаа монголчууд маань Монголынхоо талыг хяналтыг сайн хийхгүй байна. Сайн төлөөлж чадахгүй байна гэдэг. Хөрөнгө оруулалтын гэрээг уншиж байхад бол Монголын хөрөнгийн биржээр 10%-ийн 34%-ийнхээ 10% нь бол арилжих боломж байдаг юм байна. Хөрөнгө оруулагч талд хэлэхгүйгээр Монголын хөрөнгийн биржээр энэ хувьцааг одоо зарлаад гаргалаа гэдээ мэдээч хэрэг үндэсний том компаниуд бол тэндээс худалдаа авалт хийгдэх байх гэдэг нь ойлгомжтой асуудал байна. Тэгэхээр яг энэ асуудал дээр би одоо геологийн эрс баялагын салбарын Ахмадын нэгдсэн хорооны тэргүүн эрдэсүүн ухааны доктор Хурцхан бас байр суурийг сонсмор санагдлаа. Гэвь би ч энэ оюутлын тухай асуудлыг 2006 оноос анхны гэрээ байгуулах үеэс анхны техник эдийн засгийн үндэсэл хийсэн үеэс нь энэ компани үйл ажиллагаатай холбогдсон нийгмийн эдийн засгийн ач холбогдлын судсан эрдэмтэн хүнэлдэ. Тэгээ одоо өнөөдөр энэ ямар үйлдэл юу болчих вэ гэдэг. Тэгээ бид нар чи ямар ийм хэлбэрийн үйлдэл байгуулж үзээгүй улс биш. Ийм хэлбэрийн үйлдвэрийг ажилуулад одоо өнөөдөр эрдэмт яаж яваа вэ? Эрдэмтийг байгуулахад бид ямар гүч хөрөнгөөр яаж байгууллаа? Энэ бодит жишээ, тэр бодит гэрээ хэлцээр үлвэл өнөөдөр оюутлагуудтай ярих үндсэн зарчим мөн. Өнөөдөр Монголын ард түмэн бол Африкийн ард түмэнтэй харьцуулбал харьцангуй өндөр боловсралтай нийгмийн эдийн засгийн мэднэ. 21-р 20-р зууны үед байсан бид улс орн биш. Бид 21-р зуунд алхаа орцсон. Манай өнөөдөр одоо бид ингээ игнээ зогсчихгүй эрдэмтнүүдэд харсан ч гэсэн бид бол дэлхийн нийгмийн эдийн засгийн ойлгогдөг болцсон юм уу? Тийм учраас бидэнтэй оюутлагч бай, ирийн тоонч бай, тэр олон улсын баلوу санхүүгийн нийгэмлэгч бай, жоохон зөв харьцаасаа гэдэг бодолтой байгаа. Өнөөдөр оюутлагын техник эдийн засгийн батлагдсан техник эдийн засгийн үндсэл байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар батлагдсан техник эдийн засгийн үндсэл 4.6 саяар хийгээ гаргахад энэ хүү гэрээний дагуу Монгол улс
16.4 саяын өртөөгөр 30 жилийн дараа гарах нь гэдгийг улсын хурлын тэргүүл дэргэдэх судалгааны төв гаргацсан. Энэ оюутгыг ашиглалтанд орсноор Монголын ард түмэн өртөө гоцор нөхөөс биш хизээч ашигтай. Тэг тусмаа хөрөнгө оруулалт нь хэдий их ахнав төдий их бед өртөө гоцорно. Тийм учраас одоо Ириотын тооч бай, хаанхан ч бай, ер нь одоо сүүлийн үед олон улсын нийгмийн эдийн засгийн харилцаанд ярьж байгаа л да. Улс их орны нэр хүндийн унахаар транснационалны корпорацууд буюу Ириотын тооч компаниуд та тухайн улс орн, тухайлбал Англич бай, Австралич бай хамтарсан компани гэсэн энэ бүх зүйлээ эргэж тэр улсуудын засаг захиргаа эргэж бодох цаг болсон. Дэлхийд дахинд Ириотын тоо ямар хэмжээнд явсан бэ гэдгийг өнөөдөр мэдэх ёстой. За баярлалаа. Өнөөдөр болтол ТО байхгүй шүү. За баярлалаа. Тэрний эдийн засгийн хэмжээ байхгүй учраас энэ үлгүй зүгээр бидэнд бидний нэг юу ч мэддэггүй улс шиг бодоод байна. Өнөөдөр Монголын эрдэмтэд техник эдийн засгийн үндслийг хийчихсэн. За баярлалаа. Тэгэхээр хурцгой нэвтрүүлгийн оролцогчтой бас сануулхад цаг гарч байгаа. Тэгэхээр бүгдээ 3 минуттай багтаагаад ярихгүй бол 6 оролцогч маань 80 эд минут болохоор айгүй урд нь дуусчдаг гэж оролцогчд бас хэлдэг. Одоо олон нийтийн санал бодол бас ямар байгааг бүгдээ энэ арын дэлгэцэн дээр харъя. Тэгэхээр бид бүхэн Icon segment-тэй хамтраад өнөөдрөөс эхлээд яг оюутлын ортын 34% хөрөнгө оруулагч тал зарах нь зөв үү гэж асуухад одоогийн байдлаар бол 60% нь буруу, 35.2% нь зөв, 4.8% нь мэдэхгүй гэж хариулсан байна. Тэгэхээр олон нийтийн санал бодол бол ийм байгаа юм. Тэгэхээр нэвтрүүлэгт оролцож байгаа хүмүүсийн байр суурийг бас сонсоод хамгийн сүүлийн оролцогч маань дүнгийн сая орж ирлээ. Тэгэхээр яг одоо Монголын үйлдвэр худалдаа ажилтнуудын танк үндэсний худалдаа ажилтнуудын танкны ерөнхийлөгч эдийн засгийн тавжуугаан байр суурийг бас яг энэ асуултан дээр таны байр суурь ямар байгаа гэдэг. Асуулт нь болохоор Монгол улс оюутлын ордын 34% яг энд үдэд зарах нь хөрөнгө оруулагч талд ер нь санал болгох нь зөв үү гэдэг асуулт. Лэнөрийн мэндийг хүргэе. Миний би энэ нэвтрүүлгийн урилгыг бол 2 өдрийн өмнө авсан байгаа. Тэгээ дараа нь ийм албан тушаалтай болсон. Өнөөдөр бол би иргэний хувьд бол оролцохгүй гэж бодож байгаа. Тэр төлөө хөрцөл өчөө. 34% зар тохиолдолд бид нар өнөөдөр яг тэр зарж байгаа хувьцааны маань ханш маань хід болсон мөлий гэдэг асуудал байгаа. Саяхан $30 үрдсэн, $3 гэж магадгүй 10 дахин унтсан байгаа. Ямаа хямдарсан үед нь